За сайн байцгаана уу? Дуу хорын өлгийн нутаг Дундгуун нутагтаа хүрэлцэн ирээд байна. За тэгээд миний бол одоо өмнө пост оруулж ирсэн постгээс зарим харсан хүмүүс байгаа. Энэ ямар учиртай вэ гэхээр Дундгуун аймагт маань малчдтай маань маш хүнд хэцүү салхи шуургыг давж одоо хоёр чудаа салхи шуург давлаа. Тэгээд нийтдээ бол нэг 10-аад мянган сүлийн одоо шуургаар л 10-аад мянган мал одоо өргөдсөн сорогтой байна. Тэг ямар ч сан аймагт ирээд аймгийнхаа засаг дарга одоо цагаан үгийн мөнгө тахтайгаа уулзах гээд захиргааны өмнө ирсэн байна. За мөн онцгой байдлын төлөөлөгчөнтэй бас уулзсан. За тэгээд надтай хамт бол одоо Ориотлогийн захирал Дундгуун аймгийн Эрдэнэтлээ сумын харьяат төвшин найз маань ингээд энэ аянд бас хамтарч ингэж нэгдэж надад бас тостын болж Ориотлогийнхаа зүгээс хамтарч ажиллаж байгаа гэдэг та бүхэнд илхэд таатай байна. За тэгээд төвшин найздаагаа аймгийнхаа засаг дарга руу орж уулзъя. За сайн байна уу та? Сайн байна. Сайхан зосч байна уу та? Сайн зосч байна. Аа сайн авчирлаа. Ажил төрөл өндөр байна уу? Сайн байна. За. За уран бүтээлүүд өндөр байцгаана. Өндөр сайхан байна. За дүүн нэг малчдтай андуу цуглуулах маягаар ингээд ерөнхийдөө нэвтрүүлэг бэлдэж хийж яваа. Аа Дундгуунхаа малчд маань маш хүнд хэцүү цаг үед одоо ингээд салхи шуурганд ортоод ингээд маш олон мал бас эндсэн сорогтой байлаа. Малчтын амьдрал бас жоохон хүнд байгаа сорогтой. Тэгээд ямар ч сан аймаг дээр ирээд танаас бас яг нөхцөл байдал ямар хөө байгаа талаар бас төмөө олонд одоо миний тоглолтыг дуулахыг үзээд одоо дэмжих, ханд өргөх төмөө олонд бас аймгийн талаар бас танилцуулж өгөөч ээ гэд. Манай Орилын захирал төвшин гэд найз маань бас манай Дундгуун Эрдэнэтлэх. Тэгэд бас энэ арга хэмжээнд энэ сайхан сэтгэлийн хандвийн арга хэмжээнд бас төлөөсөө үйлчилж одоо ажилч таа ингэж сэтгэл гаргаж явж байгаа. Түүнээсээ тэгээд баярлаж байна. Сайхан байна. Тэгээд бас энэ орон нутгатаа бас ирээд энэ жил чи одоо бид нэр энэ ковид цар тахал гэж одоо энэ дэлхийн эдийн хамуусна цар тахлын одоо энэ төцх энэ одоо ажлын хажуугаар энэ жилийн одоо өвлжил хавуржил бол нутгт нөлөө хүндэр болж байгалийн одоо гамшигт үзэгдэлч боллоо. Олон өдөр одоо дараалж байгаа нэг шорон шуур бол үндсэндээ бол манай малчтыг бол нүлээ хүн төгсөл байдалд оруулж байгаа. Тэгээ 3 сарын 14-нд ч одоо сая бас 9 хүний одоо эрдэмт амнаас зүйдэж олон одоо тооны мал зүрэг дээрээс нь одоо олон айлын гэр оо тий төрөнг одоо өдөрт шингэрсэн. Ийм одоо сөрхий ахтай болсон. Тэгээд бид нар бас яг боломжийнхаа хэрээр бас одоо нутгийн орны нэртэй төртөө хүмүүс дээрээс нь одоо хүмүүс ажхуй нэгжүүд байгууллагууд төр одоо хандуу тусламж өгсөн. Бас нэлийн дүү их хэмжээний хөрөнгө цуглуулж ингэж одоо малчд та хөргсөн байдлаар байгаа. Тий. Тэгээд та хэд маань бас нэг юм сайхан санаачлал гаргаад ийм одоо тоолцохын байгуулах гэж байгаа юм байна. Энэ та хэд байна ямар хэлбэрээр явуулъя гэж бодож байна. Тэ мэ? Энд тоолтын талаар бас арай нэг жоохон тийм дэлгэрэнгүй ойлголт татах уу. Тоолтын хувьд бол онгоц бид нэр шууд явуулъя гэж бодож байгаа. Шууд сайхан бас нэг 5-6 телевизээр ингээд явуулаад тэ түр мундах тууч юм сайхан найз мундуулаад а гол нь болонгод онцгой байдлынхаа дансыг тавиад ерөөсөө тийм аргагүй сайхан бас цаа айлгын дансыг тавиад шудрах тий. Тэгээд энэ Монгол орныхоо нийт хүм амрыг амруулчих хийл гэсэн нэг тийм одоо бид нар бүгдээрээ нэг л дэлхий юм л байгаа учраас тэр талаас л тэгж явах нэг зохион байгуулна л гэж бодоод байна. За за тэгээд сайхан байна аа. Одоо дүмгэн маань бас өөрсдөө одоо энэ авиас чадвар одоо энэ сайхан нэр хүнд энэ зүйлсээ ингээд зөв зөвлийн төлөө одоо энэ одоо малчин ард иргэдтэй яг энэ хүнд хэцүү цаг үед нь бас тусалж дэмжих энэ одоо зоригтойгоор энэ сайхан одоо архамжийн зохион байгуулалт гэж байгаа бол би үнэхээр та бүхэнээс харах чинь сайхан санагдчих. Одоо та нар шиг маань ийм одоо сайхан сэтгэлтэй залуучууд аль болохоор олон байж гүмэн бид бүхэн одоо хамтдаа ямар ч одоо саад бэрхшээлүүд бол даван туулах
ард нь гарах те юм боломж болцоо нэгдэт гэдэг ингэж л одоо ойлгож байгаа. Тэгээд энэ жил бол бас урд жилүүдээс бүр гойд нэг юм байгалийн тийм хатуу ширүүн цаг үе болоод байгаа юм. Тэгээ нөө ковид гэж энэ нэг том цатагалтад тэмцэж байгаа, бүх нийтээр тэмцэж байгаа. Энэ одоо нэг тийм юуны хажууд жоохон дарагдаад тийм ингээд нэг яваад байгаа. Устар бол одоо манай малчит манууд одоо тийм түнд байгаа шүү. Сая одоо өнгөрсөн 7 хоногт ихтэл энэ хүчтэй шорон шоронд зөвхөн нэг айлын 700-аад бог мал чинь нэлсэн дарагдаад чинь өөрөө сүдчихэж байгаа хөөх тий. Энэ болгонд чинь одоо бид нар бас нэг юм бодтой туслах хэмжүүр болоод өчгөөсөн гээл олон улсын байгууллагуудад нэлээ хандж байна. Тэгээ олон улсын донор байгууллагууд одоо сүүлд энэ хүүхдийн эрх сан гэж одоо их хүний юм сан байдаг. Энэ сан бол бас нэг юм чинь дэмжлэг үзүүлээ, тусламж үзүүлээ гэдэг бид нар харилцаад ингээд ойлголцоод ингээд явж байгаа. Тэгээ энэ болгон дээр та хэд манаас ийм сайхан одоо бүсэд бүх 21 аймгийн одоо ард түмнийг энд оролцуулах энд одоо дуун дуртай сайхан одоо хүмүүсээ те энэ дуугараа дамжуулаад энэ орнотхийн одоо малчтай энэ дэмжлэг үзүүлэх яг энэ урайлгыг ингээд явуулж байгаа. Гэдэг бол их л уянтай үйл ажиллагаа болж байна л гэж бодож байна. Тэгээд дүүнэрийнхээ ажилд бол амжилт төсөй. Тэг юм бол нэгээ хязгаар болох одоо цааш цааш өвшөө олон сайхан уран бүтээлүүд хийх хэрэгтэй. Өвшөө одоо аймаг орнотхтой нэг хамтарсан олон сайхан ажлууд зөвхөн байгуулах гэж бодож байна. Тэгээд сайхан байна. Одоо яг энэ хоргоцсон малжуулах юм нь их дээр байна уу? Альс бол одоо ер нь малчтай ер нь яг одоо бодтой яаж дэмжүүл ер нь их зөкстэй байгаа вэ гэж харж байгаа ба та. Тэ яг уу мэдээж энэ ч олон талтал одоо арга хэмжээний зөвхөн байгууллагууд таалж байгаа. Ер нь бол малчтай бол бид нар аль болох энэ нөгөө бид нарт нэг 50-аас дээш тооны мал нөхөд өгөгдсөн. Манай аймгийн хэмжээний 50 дөрөх тийм гарсан байна. Тэгээд эднэртээ бол яг мэдээж нэгдүгээр бид нар малчд бол анхнаас нь өөрсдийн иргэн үрийн бас нэг тодорхой юм биелүүлэх хэрэгтэй юм. Малан таат болох хэрэгтэй байна. Тэ одоо олон боломжууд байна шүү дээ. Тэгээд энэс урьдсан сэргийлэх нь бэлчээрийг хашаах. Тэ өөрсдөө сайн бэлдэх байх гэдэг. Ингээд өндөө одоо юм байна. За төр засгийн зүгээс бол юу гэхээр нэгэн тодоо мал нь олон тоогоор ингээд хөдөлгөсөн айл өхийг бол малжуулахад энэ одоо салбарын одоо яамтай бид нар ойлгоцож хамтарч ажиллаа. За цаашлаад одоо тэр малчтын энэ пижилийн урамлуудыг тариалах барих тэгээ өөрсдөө жилийн бэлдэх энэ тал дээр нь биднээ сургалт зөвлөмжүүдийг өгөх ийм мэтчлийн одоо ажлуудыг өөрсдөө зохион байгуулж таарна. А тэгээд яг хөө энэ жил бол манайх чинь 3.7 сая тоо мал юу яасан тоологдсон. Тэгээд яг гадны аймагт нэлээдэн өрхийн одоо саягаар мал 1000 гаруй өрхийн саягаар мал төрүүлээд гадны аймагт татуулсан үүдлээд ингэ явуулсан. Аймаг дотор нь нэлээд батруулж нүүдэс. Одоогоор малын зүгээс харуултал 400 сая мал болчиход байгаа юм. Тэгээд энэ яхаа наавар цаг одоо ингээд одоо шовторч байна. Зумийнхэн сар ингээд гараа явж байна. Тэгэхээр утгагүй бол одоо цаг наа шил сайхан болох хаа гэж одоо илтгэж байна. За баярлалаа танд. За тэгээд та бүхнийхээ ажилд амжилт хүсье. Тэгээд одоо цансан сэтсэн энэ сайхан санаачлал болно. Одоо бодит үр дүнгөө өгч тээ. Энэ одоо түмэн олны төлөө юм болохоор энэ ажлууд нь бол сайхан түвчтэй өргөн дэлгэр одоо олонний хамгийн сайн сахуул ажиллах болох хаа гэж бодож байна. Тэгээд яг цааштай ажил бас амжилт хүсье. За баярлалаа. Ерөөлөр болгээ. За Дундгов аймгийнхаа Шорх хаштаб дээр өрлцэн ирсэн байна. Тэгээд Ахмад Цэрн юмтайгаа уулзаа байж энэ Цэрн юмасаас яг одоо энэ аймагт маань яг ямар шуурга шорон шуурга болсон ямар одоо хэдэн мянган мал урагдж Эрдэнэ түүний аймаас хэдэн өргөцс юм бэ? Тэгэад энэ болго нэг бас тайлбарлаж өгөөч гэж хүсэж байна. За тэгэхээр 3 дугаар сарын 14-ний өдөр бол Дундгов аймгийн нийт нутгаар засан шорон шорог болж өнгөрсөн. За салхины өвч бол 28-аас 34 м/сек өрөвхөлт нь буюу одоо зарим үед 40 м/сек хүртэл бол хүчтэй шорон шорог бол 14 цагийн хугацаанд үргэлжлэн өнгөрсөн байгаа. За тэгээд 14 цагаас нийтдээ бол яг ингээд юм таг харанхуй нөхцөл байдал бол 10 цагийн хугацаанд үргэлжилсэн гэсэн үг. За одоо энэ зураг дээр харуулсан байгаачлан одоо ийм таг харанхуй ерөөсөө яг ийм хар цаасаар тагалцсан юм шиг зураг авах нөхцөл байдал бол яг ийм байсан. За ийм шуург бол болж өнгөрсөн. За тухайн шуургын улмаас бол онцгой айлын газрын 75-101 утсанд бол 354 удаагийн дуудлага мэдээллийг хүлээн авч 468 иргэн бол төрж алга боллоо гэсэн одоо дуудлагаар ирлийн хэсэг бол ирээ авраг ажиллагааг бол
сум орон нутгийн онцгой комиссийн бүрэлдэхүүний хамтаар бол зохион байгуулж ажилласан байгаа. За үүнээс харамсалтайгаар 9 хүн амьнасаа алдсан, 359 иргэнийг бол 9060 гэрт нь хүлээлгэн өгсөн. За онцгой байдлын газар болон цаг уур орчны шинжилгээний төвөөс бол сэрэмжлүүлэг мэдээлэл одоо аюулын харанг өгсөн тохиолдолд бол сошиал группуудээр цагаагаарын сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэх, за мөн масс мессеж ашиглан цагаагаарын сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэх, за цагаагаарын сэрэмжлүүлэг мэдээлэл өгсөн тохиолдолд сумдын засаг дарааnaart бол шуурхай мэдээллийг дамжуулж, пагийн засаг дарааnaar малчат ард иргэдэд утсаар шууд одоо дамжуулан шуурхай мэдээллийг хүргэх ажлыг бол зохион байгуулж ажилладаг байгаа. Хүмүүсийн анхаарлыг маш их татаж байгаа зүйл бол ягаад энэ одоо шуурга бол нутгийн одоо ихэнх хэсгэр Монгол улсын ихэнх хэсгэр бол шуурга дайрж өнгөрлөө тий. Тэгэхэд дунд говь ягаад ийм их хэмжээний охрол амсваа гэдэг дээр нэг дүгнэлт гаргасан. А энэ юу вэ гэхээр бол одоо бусад аймагуудын нутгаар бол салхины хүч бол 40 метрт бол хүрээгүй. 40 манай аймагт бол 40 метр секунд хүртэл бол салхи болов шуурсан. Одоо Эрдэнэ далайн сум гэхдээ энэ бол 40 метрээс илүү байх магадaltaй байхгүй. Ягаад гэх юм бол одоо нөгөө цагуурийн орчны шинжилгээний төв одоо нэг юм салхи хэмжих юм төхөөрөмж байна шүү. Тэр салхи хэмжих төхөөрөмж бол хамгийн дээд хэмжээнд 40 метр секунд тэгэл хэмждэг. Түүнээс дээш бол хэмжих боломжгүй. А тэгэхээр бол 40 метр секунд гэж одоо тодорхойлоод байгаа мөн бол зөвхөн одоо нөгөө нэг юм төхөөрөмжийн хүчин чадлаас хамаараа 40 метр секунд л гэж тодорхойлж байгаа тийм. А тэгтэл манай аймагт бол энэ шуурга бол Эрдэнэ далай, Сайхан овоо одоо баруун талын сумдаар бол хамгийн түрүүнд бол 9 цагаас эхлүүлээд шуурга эхэлсэн. 9 цагаас эхлүүлээд өглөөний 9 цагаас эхлүүлээд а тэгээд яг ингээ бүтэн өдөр жөнгөө таг харанхуй нөхцөл байдалд юу эрлийн ажиллагаа зохион байгуулахад хүртэл одоо ямар ч ингээ юм үзэгдэх орчин хязгаарлагдмал одоо энэ зургийг харуулсан мэт тийм. Яг ийм таг харанхуй нөхцөл байдал бол яг шөнөөс ч бүр хэцүү тийм. Шүн бол хүн ингээ нэг юм харанхуй тасан цогцоод гээд нэг юм ойр орчноо нэг юм харчдээ штэ. Тэгтэл бол шуурга бол яг ингээд ийм таг харанхуй нөхцөл байдал үүснээс болоод юу ч үзэгдэх орчин ямар ч юм харагдах боломжгүй болцсан аахгүй. Тэгэхээр бол эрлийн ажиллагаа удаашрах одоо эрлийн хэсэгт ажиллаж байгаа хүмүүс өөрсдөө одоо эрсдэлд очрох ийм нөхцөл байдалд бол ажиллаж байсан гэсэн үг. Хүмүүс ингээ хэлээд байгаа байхгүй юу? Яагаад хүмүүс ингээ малынхаа хойноос явд юм бэ? Тэ? Яагаад ингээ шуурга шуураад ахчихэ? Заавал малынхаа хойноос явах хэрэгтэй юм бэ гэсэн ийм асуултууд зүгээр нүг юм балчим ширгэдэнд донд маш их байдаг байхгүй юу? Тэгтэл хүмүүс зөвхөн гэрээсээ гараад одоо гэрээний үүдэнд зогсож штэ. Тэгтэл малчны хот гэрээс хэдэн метрийн зайд байдаг вэ? Юурээс нэг 10 км-ийн зайд л байгаа штэ. Тэгтэл хашааныхан хорооныхан аман дээр байгаа малаа хашаад авчиг гэсэн сэтгэлгээгээр шуурх эхлэнгүүд тэр малчин гарч байгаа хгүй. Тэгтэл юурээс тэр 10 м-ийн зайд дотор л төрчихөж байгаа. 10 м-ийн зайд дотор. Гэр хороо хоёрынхоо хооронд төрчихөж гэсэн. Гэр хороо хоёрынхоо хооронд төрөөд тэгээд нөгөө шуурганд ингээд уруудсан ийм тохиолдлууд бол маш их байгаа. За энэ шуурганы дараа бол ажлын хэсгүүд бол юу н сумдад ажиллаж болол эрслийн үнэлгээг хийсэн. А тэгтэл бол одоо нэг урамчлалтын нөхцөл байдал тий бэлчээрийн нөхцөл байдал гэдэг зүйл бол маш хүнд болсон. Зүгээр ингээ хөрсний ингээ эргүүлээд тайцсан юм шиг ингээ бүр ингээ үнсээр нь тий үнсээр нь бүр ингээ самраа хийсэн юм нөхцөл байдал үүссэн байгаа байхгүй юу? Шуурга тухайн үедээ ингээ муухай одоо болгох биш дараа нь ингээ энэ урамлаа ургуулахгүй эжний жилийн бас болгож байгаа хөөх. Тэгэхээр их хүч хөрсийг эргүүлц гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эргээд одоо ногоо гартал одоо ер нь ингээд аймагдах юм байна тийм ээ. За манай аймгийн хувьд гэх юм бол өнгөрсөн зуны зуншлаг бас маш таараа байсан. Үйлчлэлт маш хүнд байсан. А тэгээд дээрэс нь энэ одоо тохиолдсон байгалийн аюулт үзэгдлүүдийн улмаас бол энэ одоо хаврын үлрэл одоо эрэх зуны нөхцөл байдал бол ямар байх нь бол маш хүнд болж байгаа юм. За тэгээд 3 сарын 14-ний шуурга бол ердөөс ийм жишээтэй өнгөрсөн. За энэ шуурганаас хойш бол өнөөдөр бол 5 дугаар сарын 13-ний өдөр 14-ний өдөр тий. Тэгтэл энэ хугацаанд бол ерөөсөө шуурганы нөхцөл байдал тасраагүй шорон шуурга бол баг өдөр болгонч гэж хэлж болохоор ингэж үргэлжилсэн байгаа. Хамгийн сүүлийн жишээ гэх юм бол 5 дугаар сарын 5-6-ны өдөр бол цасан шуурга шуурсан. За нутгийн 5 дугаар сарын 5-ны өдөр бол нийт одоо Дундгай аймгийн нийт нутгаар шорон шуурга 24 метр секунд хүртэл шуурна. За 5 дугаар сарын 6-ны өдөр бол цасан болон шорон шуурга нутгийн зүүн хэсгээр шуурхны гэсэн сэрэмжлүүлэг мэдээллийг бол бас цаг уур орчны шинжилгээний төвөөс өгсөн. За энэ сэрэмжлүүлэг мэдээллийг хүлээн авмагцсан одоо онцгой байдлын газрын Facebook хуудас одоо мөн масс мессежээр дамжуулан малчат ард иргэдэд хүргэсэн байгаа. За тэгтэл бол 5 дугаар сарын 6-ны цасан шуурганы улмаас бол Говь Хтаал суманд бол хамгийн ихдээ 17 мм
одоо цуцаантай цаас орсон. А гисэн хэдий боловч одоо хунгарсан газар одоо нийт одоо хороо бууцыг бүгд нь ингээд дарсан ийм хохирол хөнөөлтэй ийм цасан шороо басан. За сүүлийн 5 дугаар сарын 5-ны өдрийн мэдээллээр болов нийтдээ 314 үрхийн 9000 гаруй мал бол хороонд цасанд болон шороонд дарагдаж хоргоцсон гэдэг мэдээлэлтэй байгаа. Сүүлийн шуургаар. Аа. Гэхдээ энэ хоёр шуурны нөхцөл байдлыг ингээд харах юм бол одоо нөгөө 3 сарын 14-ний шуур бол өдөр болоод өнгөрсөн учраас хүн амьтны төрөлдтэй бүр маш их хэмжээний хохирол амссан. А 5 сарын нөхцөл байдлын мэдээг 6-ныхыг харах юм бол энэ нь нөгөө шөнийн цагаар. Шөн болохоор хүн амьтны баг эрсдсэн байх тийм ээ. Хүн баг эрсдсэн. Шөнийн цагаар болж өнгөрсөн учраас ямар нэгэн хүн амьтан одоо төрлөө малтайгаа уруудлаа гэсэн дуудлага мэдээлэл байхгүй. А харин хорон дотроо ингээд мал ингээд дарагдчихлаа гэсэн юм мэдээлэл таа. Юу нүдээр хараагүй хүмүүс бол ерөөсөө баг ингээд итгэхгүй ерөөсөө хүн байгаа байхгүй. Яагаад бусад аймагуудын нутгаар ийм байдал ингээд энэ адилхан шуурга ингээд болцоод байхад чинь тий дунд говь ийм их хохирол амсчлаа. Эднэр ерөөсөө сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэж чадаагүй юм шүү. Эсвэл бол одоо малчт нь хитрхи их хайхрамж муутай байгаа юм шүү тий. Ийм нөхцөл байдлууд бас үүсэж байгаа юм. Яг одоо нэг хүмүүс маань энгийн хүмүүс маань бол Улаанбаатарт ялангуяа байгаа хүмүүс маань бол ойлгохгүй байгаа яг нөхцөл байдлыг тийм ээ. Өөрснөө мал хороогоо сайн бариач ээ гэдэг ч юм уу. Өөрснөө ингээд малынхаа юу араас зөрн явсан явахгүй байсан ч яадаг юм бол ингээд гэх юм. Ийм үл ойлголцоод бас коммент мөн зэгтүүд их байдаг. Ер нь бол яг нөхцөл байдал дээр бол яг ийм малчт маань бол маш хүнд байгаа гэдэг бас манай онцгой байдлын цэрн юм маань хэллээ. Тэгээ таа охин маань одоо сайн ойлгож, сайн дэмжээрэй. Гандвийн гараа сумгараа л гэж уриалмаар байна. Oh!